Сайн байцгаана уу? Би Corona Mobile компани ажилтан Батбай. А яг одоо метроны 2 дугаар шугам Куру дижитал данжийн өгнөрөөс та бүхэнтэйгээ мэдчилж байна. Энэ болохоор солонгосын офисын ажилтнууд хамгийн төвлөрч ажилладаг аян дүүрэг байгаа. Манай Corona Mobile компаниуд бас энд байрладаг байгаа. Манай компани болохоор 2009 онд байгуулагдсан. Нийтдээ 12.40 гаруй ажилтнтай. Тэгээд Сөүлэс гадна болохоор Busan, Daegu-д болохоор салбаруулаад ажилладаг байгаа. А тэгээд энд болохоор Монгол бол 3 ажилтан байна. Мөн Орос, Хятад, Узбекистан, Вьетнам зэрэг Азийн орнууд юм зүйл болчлон ажилладаг байгаа. Тэгээд та бүхэн бас Монгол хэл дээр өөрийн орны хэл дээр үн зөв мэдээлэл авч одоо интернет кабелийн үйлчилгээ авахыг хүсэх юм бол манай компани болох дараа гэж хэлмээрэн. За тэгэхээр та бүхэнд одоо манай компани үндсэн 2 гол бүтээгдэхүүн болох интернет кабелийн үйлчилгээ мөн SIM картыг бол танилцуулъя. А тэгэхээр интернет кабелийн хэрэгцээг болохоор та холбуулснаар одоо солонгос улсын аль ч хотод ажиллаж амьдардаг бай мөн хөтөлмөрийн гэрээгээр оюутан за эсвэл бусад визээр байх юм бол та бас холбоох боломжтой байгаа. А тэгээд урамшуулалт бол манайх бол жишээ нь одоо энэ Lenovo брэндийн ноутбук бол шинэ хэрэглэгч болсон хүмүүстээ бэлгэлж байгаа. Энэ бол маш хатаг харж авах нэмэгдэн одоо хичээлээс хорой бас юм үзэх тийм боломжтой байгаа. За мөн одоо энэ бас тэп байгаа кейбордтэй энэгээр бас ялгаагүй интернетэд орно бас авч явахад асархан тийм тэп байгаа мөн 32 инчийн LED телевизэр. За тэгээд мөн саяны та бүхэн харуулсан мини гого босоод уу байгаа. За мөн хоёр дахь бүтээгдэхүүн нь болохоор энэ SIM карт. Энэ болохоор бас ямар ч одоо мөнгө төлбөргүйгээр урьдчилан төлбөр картын дугаар та ингээд өөрийнхөө бичиг баримтыг манайх руу гадаад иргэний үйлгээ явуулснаар одоо энэ олон бэлгэнүүдээс бол сонгож авах боломжтой. Нэгдүгээр болохоор одоо энэ та бүхэн харж байгаа юм чихвч байна. Энэ бол жишээ нь ажиллаа хийж явахдаа машин барьж явахдаа тий хаан чинь ашиглах боломжтой. Нэг удаа цэнгэлсэн байхад 5 цагийн одоо ингээд ярэ нэг горимд бол ашиглах тийм боломжтой байгаа. За мөн сүүлийн үед бас VR box гэж та бүхэн сонирч байгаа. Одоо VR box нэгэндээ хийж байгаа үздэг одоо 360 тийм хэмжигт хүн үздэг VR box байгаа. За мөн энэ болохоор саяны чихвч байгаа. Энэ нэстэг дрон буюу одоо энэ стик камерын бас энэ ах боломжтой байгаа. Эмхтэй хүмүүс төрүүлээд сүнхний сонголт бас байдаг байгаа. За мөн арай залуу эмхтэйчүүд одоо селфиний гар, батарей цэнэглэгч одоо энэ бүгдтэй энэ сет бас ах боломжтой байна. Иймэрхүү бүтээгдэхүүнийг болохоор та бүхэн бас Corona Mobile компанид одоо хандаж холбогдсоноор бол ах боломжтой байгаа гэдгийг таатай байна.